Diary of the CEO part 3. За 3 дахь бүлэг дээр нь гарчна. Ингээд яг чи хизээч буруутгаж болохгүй гэсэн нэртэйгээ. Юу гэсэн үг вэ гэхээр одоо ямар нэг тийм мэтгэлцээс юу мэтгэлцэн ингээд шууд ингээд чи яага буруу вэ гэхийн оронд яагаад миний энэ бодол яагаад илүү зүв бэ гэсэн тийм юм гарах хэрэгтэй байхгүй. Одоо яг жишээ нь одоо яг нэг хэдэн жилийн өмнө эцэг эхчүүд ингээд яг вакцин штэ яг аутизм өгдөг гэж одоо тэг хүүхдүүдэд вакцинд хийлгүүлээгүй. Энэ яг яагаад аутизм өгөх боломжгүй вэ гэж бодож байхын оронд зөвл яг тэр вакцины сайн талуудыг илүү ихсгээд тийм пост оруулсан хгүй. Тэрнээс нь болоод эцэг эхчүүд штэ илүү тийм гоё тэр хүүхдүүдэд илүү вакцин хийлгүүлээд гэсэн. Тийм болоход ямар нэг мэтгэлцээ хэрэлдээнд орсон бол яагаад чиний арга зөв вэ гэж эхлээд гоё тайлбарлаад тэгээд штэ ингээ бүр яг тэр мэтгэлцээнд алахыг хүсэж байвал эхлээд яг тэр хүн байсан бол би яг юу гэж хэлэх байсан бэ гэж бодох хэрэгтэй. Тэгээд яг 3 дугаар бүлэг нэг иймэрхэн гарсан. Very nice. Та нар энэ номыг аваад уншаарай, англи хэлээ сайжруулъя гэж бодож байвал бас бизнесээ сурах гэж бодож байна. Гоё ном шүү.